нэгэн сарын 29-ний өдөр улсын их хурлын дүрмэд мэдүүлсэн Монгол Улс Дэлхийн банкны олон улсын сэргийн босгол төгслийн банк болон олон улсын хөгжлийн ассоциац хоорондын Монгол Улсын тээврийн холболт болон логистикийг сайжруулах төслийн зээлийн хэлтсэрийг сорьхон батлах тухай хуулийн төслийг аюулгүй байдлаар гадаад бодлогын байнгын ороо 2023 оны 19 сарын 12-ний өдрийн оролдоонаараа хэлтслээ. Банкны орооны дарга биеийн хамгийн засгийн газар төргүүлсэн уг төслийн зөвшөөрөх асуудлыг хилдсэн тухай банкны орооны саналд өгүүлдэг зээлийн хөтөлбөрийн төслийг сайжруулах талаар өгсөн 9 чиглэлийг төсөл тусгасан хэсэг. Зөвшөөрөх төсөлд 311 км замын засвар шинжилгээний ажлыг гэж гүйцэтгэхээр басны 361 км болгож өрсөлдсөнийг тодруулан асууж төслөөс эмгтэй малчтад платформд оролцох цахим хэрэгсэл ур чадвар мэдлэгээр дэмжих сургах гэснийг хасах талаар ажлын хэсэгт анхааруулсан болно. Улсын хурлын гишүүн энэ Наранбаатар 2024 оны улсын төсвийг хэлцэхэд Улаанбаатар 70 задраг чиглийн замын их засварыг Дэлхийн банкны 100 сая ам долларын зээлийн хэрэгцээнд хийхээр зам тээврийн хөгжлийн яамнаас мэдгэж байсан боловч энэ төсөл тусгадаагүй байгаа талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн энэ их болд хилцээрийн төслийн өрийн дээд хязгаарт багтсан байдал ач холбогдлыг харгалзан үзээд дэмжиж байгаагаа илэрхийлэн урд нь авчирсан гадны зээлийн талаарх асуудлыг банкны хорооны хуралдаанаар зөвшөөрөх үед засгийн газар тодорхой үүрэг чиглэл өгдөг байсан боловч энэ удаагийн шиг төслөө сайжруулж өөрчилж ирдэг нь ховор байсныг дурдаад цаашид төслийг эцсэн батлахаас өмнө банкны хорооноос өгсөн үүрэг чиглэлийн бэлтгэлийг сонсдог байхын зүйтэй бөгөөд зөв хандлага ахиц гарч байгааг тэмдэглэсэн болно. Монгол Улс Дэлхийн банкны олон улсын сэргийн босгол төгслийн банк болон олон улсын хөгжлийн ассоциац хоорондын Монгол Улсын тээврийн холболт болон логистикийг сайжруулах төслийн зээлийн хэлтсэрийг сорьхон батлах тухай хуулийн төслийг эцсэн батлуулахын зүйтэй гэсэн саналыг хуралдаанд оруулсан гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улс Дэлхийн банкны олон улсын сэргийн босгол төгслийн банк болон олон улсын хөгжлийн ассоциац хоорондын Монгол Улсын тээврийн холболт болон логистикийг сайжруулах төслийн зээлийн хэлтсэрийг сорьхон батлах тухай хуулийн төслийг хэлцсэн талаарх аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрчхийг та бүхэн хүсье. Баярлалаа.